10 дугаар сарын 17-ны даваа гарагийн 21 цаг 50 минутаас Америкийн драмын киноны нэрт төлөөлөгч Майкл Хоффман найруулагчийн бүтээл Чимэн хамгийн эрхэм кино гарах гэж байна. Гал халуун дурлалаар учирцгаасан ахлах сургуулийн сурагч Аманда Дэвидсон хоёр золгүй явдлаас болж хагацдаг. Гэвч тэд хачирхалтай хувь тавилангийн эрхээр 20 жилийн дараа эргэн учирна. Америкийн нэрт зохиолч Николас Спарксын ижил нэрт зохиолоос сэдэвлэн бүтээсэн цаг хугацаа, орон зайг туулсан ч мөнхөд оршсоор байдаг жинхэнэ хайрыг та энэ киноноос мэдрэх болно. Би ч гэсэн ялгаагүй. Ашгүй дээ. Өөрийгөө хараач. Би хичээллэж байсан юм. Би үнэнийг сайн мэднэ. За аваа. Тийм ээ. Доусон. Чимэн хамгийн эрхэм. 10 дугаар сарын 17-ны даваа гарагийн 21 цаг 50 минутаас албан ёсны эрхтэйгээр Масс телевизийн дэлгэцнээ. Кино контентыг дэмжигч мэдээллийн лавлах 1919 50.